Явж байгаа лээ. Мэдэхгүй. Мэдэхгүй. You fight. Ханш нэг дэд хүн. 16 хүн болгонд видео өгдөг гэж. 16 хүн болгон. Тийм үү. Хэнээс тэгээ сонсов? Зохион үг, энэ бол миний үг зохиосон үг. Ямар муухай царайтай бэ? За, ингээд ханш нээгдээд ингээ хамаг цас хайлж байхад хойгуур одоо ингээд хорвоо дэлхий дээр ингээ нэг хүний толгойн дээр цас бууж байна. За, ингээд энэ хүн 8 хуушуур захиалсан байгаа. Тэгсэн чинь 5 ах орж ирээд 10 хуушуур захиалсан. Арай ичиж өглөө. Тэгсэн гуралтай шил. Чи 8 гэдэг юм. Тийм. Үгүй шүү дээ. 6. За. Секунд. За, идэрээ. За, бусдын дугаар руу оройн хэлцээр явж байна. Юу ч гэсэн нэг юм замаар явбал гэх юм байна. Тэгээ хаанаас яаж нөгөө нэг техник маягаар олж харах юм, тэр нь бол сайн мэдэгдэхгүй. Тэгээд азан тааруул харах юм уу, азгүй чүүд нь харж чадахгүй юм. Бас тэрийг ойлгохгүй. Тэгэхээр хүмүүс бол уулан дээр нь гараад харсан юм байна. Тэгээ гутгаа хийж үнэхээр том газар юм. Ер нь том газар жоохон хашлагатай байх юм уу, хашлагагүй шүү. Хоёрын. Тэр цаана тэр энэ боодогнууд. Эли. Тэнд бүр 2 3 байт. Хөө, арай болохгүй штэ арай. Тэр мөндлүүдтэйгээ арай. 3 4 л тоглолцсон юм чинь. Бэн тэнд бэн. Гурван авсан байна штэ. Гайхаад байгаа шүү. Явах уу болох уу? Ийшээ очив. Жоохон нэг модель над чинь модель зогсолтой. Гайхах. Поз моз хараад зураг дарж шүү дээ. Энэ түр зэр аргалын ингэр хөг аячих юм тий. Энэ хөг аячихлаа. Тэн тэгтээ яваалах шиг байна л даа. Төсөөлөх шиг. Тэр чи өрөөд. Тэр явж байна. Камп бичиг бас хамартал юм шүү дээ. Одоо буга муг тааруул буга аргал энгэр хармаар тий. Аргал энгэр ерөөсөө харж удаж байгаагүй л тий. Дахивал Дахивал зөндөө арчлаа. Их вэ. Их юмаа хүн чинь тоодгүй юм дөө. Тахимаг чинь бол аа буга гэсэн үү? Буга. Ихтэй буга. За, буга харсан сэтгэгдэл харь. Тэгээрээ гоё наа. Анх удаа харчаас тий юм олноор нь. Тий. Надад бас буга харж байгаа юм шиг мэдрэмж төрөхгүй байх юм ойроос нүд амь харахгүй болохоор. Йой. Яаж нэ чи? Сэрэж юм. Яасан? Зүүдлээд байгаа юм шиг. Ийшээ харвал хоёр тарга, тийшээ харвал нэг тарга марга гэл. PUBG тоглодог хүн чинь давуу талтай тийм ээ. Харин нэг хэсэг юм шүү дээ. Харин тийм. Тэр чинь айгүй хурдан явд юм шиг байсан. Чамайг ханиалгасан чинь шууд явчихсан. Битээ явчихсан. Тэр шиг эдгээр чинь ингээд нэг эгнээнд далж явд юм шүү тийм. Тэр чи одоо хаана үлдчихээд араас гүйж ирээд байгаа юм бэ? Энэ багчуудаас хүргэн нэг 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 хүлээгээд байгаа юм биш үү? Давхиж өгч байна. Одоо тэгээд тэр ардаас нь энэ нэг. За, би Устай нуруугаас доошо 20 км дугуйтайгаа сэжилээ. Аймар гоё ялаа. Адреналин мэдрэмж их чинь болсон. Ер нь хамгийн сүүлд хэзээ ч ингэж уруу газар ингэж дугуйтай удаж юм адреналин мэдэрсэн бүүмэд. Тэгээ ер нь хүүхэд мүүхэдтэй бол хүүхэдтэйгээ цуг ирж Машинтаа заавал тархи ингэж буух үзэхгүйгээр ингээд.